Баяр наадмын сэтгэлээсээ хуваалцахгүй юу, тийм ээ? Яг Монголд та хэзээ ирж байгаа, анх ирж байгаа. Ваши впечатления в Монголии и первый раз ли в Монголии? Би хоёр дахь удаа Монголд ирж байна. Анх удаа ингээд Монголын наадамд ороод бүх Монголын монголчуудад баяр хүргэмээр байна, наадмын баяр хүргэмээр байна. Translate. Анх удаа Монгол ирээ ингээд наадам үзээ явж байна. Сэтгэлээсээ хуваалцахгүй юу? Наадмын яг ямар үзэхэд ямар сэтгэгдлүүд төрж байна? Ваше впечатление первый наадам, монгольский праздник, который вы сейчас участвуете. Надад наадам их таалагдсан. Бүх монголчуудыг гадаадууд ингээд хамт нийтэхэд гоё баяр байна. Тэгээд надаа бүх гоё таалагдсан. Телевизээр үзлээ. Монгол эрчүүд их хүчирхэг хөр эрчүүд юм байна. Гэхдээ монголчууд их улс төрөө их дээдэлдэг. Hi, happy Naadam. Бид нар нөгөө Бразилиас ирсэн жүжигчид байгаа байхгүй. Тэгээ нөгөө Монгол аялан явж байгаа, телевизийн нэвтрүүлэг явж байгаа. Тэгээ нөгөө жүжигийнх нь нэг хэсгээс нь нөгөө киноных нь нэг хэсгээс нь бид нар нөгөө билет байхгүй байна. Чиний яг нэг мандатыг чи ашиглаад ийш орж болох уу гэдээ асуув. Боломжгүй. No. Journalist. Journal. Хоо симэр солиё гэнэ. Хамт зураг авах уу гэнэ. Хамт зураг авах уу гэнэ.